Засгийн газар 2025 оны төсвийн цаалхаг нөхөхийн тулд зарим компаниудаас нэг их 80-ийн татварыг урьдчилж авчээ. Монгол улс төсвийн нээлттэй байдлаараа 100 ононоос 64 оноо авчээ. Иргэдэд хамгийн их таалагддаг сэдэв болох татвар бууруулах асуудал амь ороод байна. Манай улсад хийн түвшний хэрэглээг зохицуулах бие даасан хууль эрх зүйн орчин байхгүй байна. Оройн төргий цаг 7:10 болсон байна. Тэнгэрлэгээс 7:10 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. За төрийн ордонд аль намын татварыг бууруулах вэ гэдэг уралдаан өрнөж байна. 2027-2028 оны сонгуул юу юуг хаяанд тулж ирээд байгаа энэ үед иргэдэд хамгийн их таалагддаг сэдэв болох татвар бууруулах асуудал амь ороод байгаа юм а. Аль нам ямар татварыг бууруулах хууль санаачлав. Эдгээр хуулиуд нь батлагдлаа гэхэд иргэд аж ахуйн нэгжүүдэд хэрхэн нөлөөлөх тухай мэдээллийг дэлгэрүүлэн хүрэхээр манай сэтгүүлч Томч Сүрлэгмаа яг одоо студид ажиллаж байна. Оройн мэнд Сүрлэгмаа. Оройн төргий. За яг ямар хуулиудыг, ямар намууд, ямар одоо газар аль хэсгээс санаачлаад байгаа вэ? Тэгэхээр саарал ордон тэрчгтээ татвараар амьсгалж байна. Татварыг бууруулъя гэдэг үг бараг бүх гишүүний амнаас бичилж болохоор ийм үг гарч байгаа. За нэг тал ардчилсан нам хувь хүний орлогын албан татврын тухай хуульд өөрчлөлт оруулах хуулийг санаачлаад байгаа. За энэ хуулийн төсөлд ганц л том өөрчлөлт. За тэр нь хувь хүний орлогын албан татврын 10%-ийг 1% болгож бууруулж иргэдийн халаасанд 2.6 их 80 төгрөгийг үлдээх тухай агуулга юм. За жишээлээд үзье. 2 сая төгрөгийн цалинтай хүн байлаа гэж бодоход за одоо цалингийнхаа 10%-ийг буюу 200 мянган төгрөгийг хувь хүний орлогын албан татварт төлж байгаа. За тэгвэл хуульд өөрчлөлт оруулж 10%-ийн татварыг 1% болгон бууруулснаар 200 мянга биш 20 мянган төгрөгийг л хувь хүний орлогын албан татвартаа төлнө гэсэн үг юм. За нэг ёсондоо 180 мянган төгрөг иргэний халаасанд үлдэж байна гэсэн үг. За ийм маягаар 2.6 их 80 төгрөгийг иргэдийн халаасанд үлдээх орлогыг нь шууд дэмжих ийм хуулийн төслийг ардчилсан нам санаачлаад байгаа. За харин нөгөө талд засгийн газар татварын ачааллыг 2.2 их 80 төгрөгөөр бууруулах хуулийн төслийг санаачлаад байгаа. За энэ дотор мөн л хувь хүний орлогын албан татвартай холбоотой өөрчлөлт. За тодруулаад хэлэх юм бол хөдөлмөр эрхүүлж байгаа хүн бүрийн сарын цалингаас 792 мянган төгрөгийг нь хувь хүний орлогын албан татвараас чөлөөлөх одоо заалтыг тусгаад байгаа юм. За өмнө жишээ авсанчлан 2 сая төгрөгийн цалинтай одоо хүн дээр жишээлээд хэлэх юм бол 792 мянган төгрөг дээр нь хүний орлогын албан татварыг тооцохгүй за харин үлдсэн 1 сая 208 мянган төгрөгөөс нь хүний орлогын албан татвар тооцож авна гэсэн үг юм. За товчоор бол хөдөлмөрийн үнсний доод хэмжээтэй тэнцвэс хэмжээний мөнгөн дүнг хүний орлогын албан татвар тооцохгүйгээр олгоно гэсэн үг юм. За гэхдээ шууд татвараас чөлөөлөх биш за жилийн эцэст энэ одоо дүнгээ буцаа олгоно гэж засгийн газар тайлбарлаж байсан. За тэгвэл засгийн газар болон ардчилсан нам хоёрын санаачлаад байгаа хүний орлогын албан татвартай холбоотой энэ хоёр хуулийн төслийн аль нь илүү иргэдэд ашигтай вэ гэдэг асуулт уран гарна. За сангийн сайд Минцаахны хэлж байгаагаар бол засгийн газрын санаачилсан хууль батлагдвал сарын 2 сая төгрөгийн цалинтай үнэлэхэд жилийн эцэст 950 мянган төгрөгийг хүний орлогын албан татвараасаа буцаа авна гэсэн үг юм. Зарим ардчилсан намын санаачилсан хүний орлогын албан татварыг 1% болгон бууруулах хууль батлагдсанаар 2 сая төгрөгийн цалинтай хүн сар бүр 180 мянган төгрөг буюу за жилээр нь тооцоод үзэх юм бол 2 сая 160 мянган төгрөгийг халаасанд үлдэнэ гэсэн үг. За эндээс одоо хараад дүгнээд үзэх юм бол ардчилсан намын санаачилсан хууль батлагдвал илүү иргэдэд ашигтай буюу илүү их мөнгө халаасанд нь үлдэнэ гэж ойлгож байна. За гэхдээ засгийн газар иргэдийн халаасанд үлдэх мөнгнөөс гадна за аж ахуй нэгжүүд тэр дундаа жижиг дунд бизнесүүдийг одоо дэмжих хуулийн төслийг мөн өргөн мэдүүлээд байгаагаараа онцлог юм. За тухайлбал татварын ерөнхий хууль, аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухай хууль, эмэгцэн үртгийн албан татварын тухай хууль гэсэн 3 хуулийн төслийг өргөн мэдүүлээд байгаа. За эдгээр хуулийн төслүүд батлагдсанаар аж ахуй нэгжүүдийн нуруунд ирэх ачаа өнгөрнө гэж засгийн газар үзэж байгаа. За тухайлбал нөөц суудхан төлөгчийн босгыг 400 сая болгон нэмэгдүүлэх. За мөн дотоодын болон импортын нөөц төлөх одоо хугацааг 2 сая хүртэлх хугацаагаар хойшлуулах. За аж ахуй нэгжийн орлогын албан татварыг 25%-аар тооцсон одоо ноогдуулж эхлэх татвар ноогдуулах орлогын босгын хэмжээг 6 тэрбум төгрөг байгааг 10 тэрбум болгон нэмэгдүүлэх зэрэг чухал одоо аж ахуй нэгжүүдийн хүсэн үлээдэг ийм заалтууд бол багтсан байна. За тэгвэл ардчилсан нам болон засгийн газрын санаачилсан хуулийн аль нь батлагдах вэ? За мэдээж хоёуланг нь батлна гэвэл бараг 5 их 80-ийн одоо төсөв
дутах одоо ийм нөхцөл байдал үүсэх учраас бараг л хоёулангийн одоо батлна гэдэг бол боломжгүй. За иймд аль нэг нь батлагдаж таарна гэсэн үг. За тэгвэл эхлээд ардчсан намын гишүүд хувь хүний орлогын албан татварыг нэг хөв болгох одоо хуулийн төсөлтөөр юу гэж ярьсныг одоо яриаг та бүхэнд хүргье. Одоо саяхан жишээлбэл Б2 сайд хэлсэн шүү дээ. 55 тэрбумыг төрийн өмчит компаниуд түрээсэнд зарцуулж байна гэдэг. Тэгсэн мөртлөө те өөрснийхөө байрыг түрээслүүлчихэд өөр газар түрээс төлөөд байгаад байгаа байхгүй. Жишээ нь гих мэтийн танах хасах зардал маш их байгаа. Маш их байгаа. Тэгээ боломж бол бүрэн байгаа. Зөв хөсөхгүй л байгаа. Энэ хуулиас батлагдах юм бол улсын төсвийн орлого 2.6 ихнэд тасарна гэж. 2.6 ихнэд буцаад зах зээл нийлүүлэх. Энэ хаана их алга болохгүй. Сайд дарга нар шиг хулгай хийхгүй. Төрийн өмчит компани зөвлөлт хувьдаа авахгүй. Энэ 2.6 тэрбум их найт төгрөг буцаад зах зээл нийлүүлэх. Буцаад зах зээл нийлүүлнэ гэдэг бол өнөөдөр 90 их найтын дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг байгаа чи 92.6 л болно гэсэн. Цаашлаад худалдаа авалт дэмждэг. Энэ дахиад 100 тэрбум 100 их найтын дотоодын нийт бүтээгдэхүүн болчихно л гэсэн. За тэгээ их усүрний яах юм бэ? Одоо дутагдсан мөнгөний гэдэг асуудал ярьж. Манай гишүүд зөндөө олон санал хэлж. Би бол хувьдаа хоёр санал дэвшүүлмээр байна. Энэ авилгачин өнгөрсөн жилүүдэд хяналтгүй сөрөг хүчингөө тонсон энэ авилгачин төрийн түвшээд луурчингуудынхаа хөрөнгө зөөрийг хураая. Энэ орон зайг нөхөе. За дахиад дутаад авах юм бол энэ төрийн өмчит компаниуд дээр байгаа хулгайгаа зогсоо зардлаа танаа. Одоо үнэхээр бүсээ чангалгаж ард түмэнд хэлээд болсон. Одоо энэ ард түмнийхээ тэр чангалсан бүсийг нэг баг хаан ч гэсэн суллаач гэж улсын хурлын гишүүд бид энэ хуулийн төсөлтөөр санал нэгдэж байгаамаа. Тэгээ та бүхнийг дэмжихийг хүсэж байна. За энэхүү ардчсан намын гишүүдийн зүгээс төр өөрөө одоо төсөвтөө хэмнэлт хийчих юм бол за хүний орлогын албан татварын тухай одоо энэ хууль өөрчлөлт оруулаад одоо 10% байгаа татварыг 1% болгон бууруулах боломжтой гэдэг байр суурийг илэрхийлж байгаа юм. За нөгөө талдаа засгийн газраас яг энэ ганцхан хуулийн төсөл дээр өөрчлөлт оруулж ганцхан одоо татварын хувь хэмжээг бууруулахаас илүүтэй зэрэгт аж ахуйн нэгжүүдийн татварын ачааллыг буюу нийтд нь 2.2 одоо 2 их найт төгрөгөөр бууруулсан илүү эдийн засгт аж тэр бизнесүүдэд дэмжихэд ч тэр өөр өгөөжтэй гэдэг байр суурийг бол илэрхийлж байгаа юм аа. Гайлаар одоо бараа бүтээгдэхүүн орж ирээд шууд нөөтөө төлөхгүй 2 сарын хугацаанд бараа бүтээгдэхүүнээ борлуулсныхаа дараа нөөт төлөх болцоог хангаж байгаа. За мөн данс битүүмжлэгтэр хэдийгээр татвар нийгмийн даатгатай төлөөгүй үр төлбөртэй гарсан хэдий ч тухайн компанид цалин малингаа төлөх өдөр тутмын үйл ажиллагаа явуулах болцоог хангахын тулд нөгөө нийт одоо дансных нь 20%-ийг нээж байгаа гэсэн. Ямар тохиолдол? Хойро бизнес эрхлэгч хувь хүн орлогын босго хамаарахгүй хялбаршуулсан горбор 1% татвар төлдөг байсан. За энэний одоо таазыг нь бол одоо 1 тэрбум болгож байгаа. 1 тэрбум төгрөгийн дотор та одоо худалдаа бизнес эрхэлж орлого олсон байх юм бол хялбаршуулсан горбороо 1% татвараа төлөөд явна. За энэс дээшээ гараад ирэх юм бол орлого зарлагынхаа харьцаагаар татварын өмнөх ашигаа тооцоод 10%-аар татвараа төлөө явах нэ. За иргэдийн маань дунд хамгийн их асуудал бол одоо үл хөдлөх хөрөнгийн борлуулсны татвар ялангуяа залуу гэр бүлүүдэд маань их сөргөөр нөлөөлдөг. Тэгэхээр тодорхой хэмжээний орон сууцыг өмчлөөд одоо хуулийн төслөөр бид нар 3-5 жилиг тусгасан байгаа. Өмчлөөд үүнийгээ цааш нь зарсан тохиолдолд дуудалтан борлуулж орон гэрээ одоо томруулах, шинэ орон сууцанд орох гээд энэ үл хөдлөх хөрөнгөд зарж борлуулах тохиолдолд 2% одоо үл хөдлөх хөрөнгийн татварыг бол одоо тооцохгүй байхаар. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар улсын хурал татвар бууруулахтай холбоотой ямар ч хуулийн төслийг бол хэлэлцэх хэсгийг нь санал хурааж шийдэг байгаа. За нэг ясандаа улсын хурал болон засгийн газрын гишүүдийн одоо санаачилсан хуулиудыг одоо ярьж л байгаа болохоос биш яг парламентын босго даваад одоо хэлэлцүүлэгдээд явж байгаа бол ганц ч үйл алга. За гэхдээ эрх баасан гарагт буюу энэ 5 дахь өдрийн чуулган дээр татвар бууруулахтай холбоотой засгийн газар болон ардчсан намын гишүүдийн нийтдээ одоо санаачилсан 6 хуулийн төслийг одоо парламентын босго давуулах хэсгээ бол хэлэлцэж шийдгээр байгаа юм. За энийг бол гэхдээ нэлээдгүй өсрөнгүү том амжилт гэж болно. За өмнө нь бол татвартай холбоотой хуулийн төслүүдийг гишүүд санаачилж байгаагаа зарладаг байсан болохоос ш яг энэ хэлэлцэх асуудлын тов дараалалд ороод хэлэлцэгдэх нь бол тодорхой болж ирсэн юм бол тохиолдол бол байхгүй. За ийм учраас бол энэ хэлэлцэх хэсгийн санал хураана гэдэг бол өөрөө ихэнх ахиц дэвшил гэдгийг бол салбарын мэргэжилтүүдлээ эдийн засгийн зүгээс бол онцолж байгаа юм аа. За маш их баярлалаа Сүрлэгмаа.
Тэгэхээр татварын хувь хэмжээг буруулснаар төсөвт одоо цоорхоо үүснэ гэж хэлж байгаа боловч аль хэдийн төсөвт цоорхоо үүсээд энэ цоорхоогоо аж ахуйн нэгжүүдээр төлүүлээд эхэлж гисэн ийм жишээ байна. Засгийн газар 2025 оны төсвийн цорхоогоо 10 гаруй аж ахуйн нэгжээр нөхүүлсэн байгаа юм. Тодорхойлбол Хаан банк, Голомт банк тэргүүтээ 10 гаруй томоохон компаниас засгийн газар 2026 онд төлөх ёстой байсан татварыг нь урьдчилж аваад 2025 оны төсвийн цорхоогоо нөхсөн байна. За энэ нь бараг 1.8 төгрөг болж байгаа. За засгийн газрын энэ үйлдэл нь зах зээлийн зарчмыг эвдэж хувийн хвшлийн мөнгөн урсгалд дарамт учруулсан ноцтой явдал болж байгааг за төрийн төсвийн одоо доктортой байдлын зөвлөлөөс анхааруулсан. Харин сангийн сайд асан жавхлангийн зүгээс энэ бол өмнө нь хэрэгжиж ирсэн байдал зохицуулалт гэх тайлбарыг өгч байгаа юм а. 2025 оны төгсгөл төсвийн орлого тасарч аж ахуйн нэгжүүдийн дансыг хааж дарамтлж байсан. За гэтэл ингээд ч төсвийн орлого бүрдээгүй учраас засгийн газар арга ядаж үндэсний томоохон аж ахуйн нэгжүүдээсээ тусламж хүсжээ. Ингээд 10 гаруй компани засгийн газарт 1.8 орчим төгрөгийн татварыг урьдчилан өгсөн байна. За уг нь олоогүй байгаа орлогоос нь татвар авах бичигдсэн хууль битгийх л бичигдээгүй хуульч байхгүй. Харин ийм зохицуулалт удаан хугацаанд явж ирсэн гэж сангийн сайд асан жавхлан ярьлаа. 14 аж ахуйн нэгжээс 920 тэрбум төгрөгийн одоо 25 оны татварын орлого бүрдүүлэлтээс он дамжуулж одоо шилж байсан. Энэ гэхдээ байх хэрэгтэй зохицуулалт. Амьдрал өөрөө байна шүү дээ. Ямар ч тохиолдолд ямар ч нөхцөл байдал үүсхийг одоо хинч өөрчилж хэлж чадахгүй. Ялангуяа одоо манайх шиг одоо ийм эмзэг эдийн засгийн бүтцтэй одоо ганц уул уурхаагаас хамааралтай. За тэр уул уурхаанд бид өөрсдөө үнийг зохицуулж чадахгүй. Ийм төсвийн дүрмтэй улсад бол ийм маневр хийх ийм боломжууд бол хадгалж үлдэх хэрэгтэй. Тухайн аж ахуйн нэгжийн зөвшөөрч байвал засгийн газар татвараа урьдчилж авах нь асуудалгүй гэх байр суурийг салбарын сайдаар ажиллаж байсан хүн илэрхийлж байна. За гэтэл энэ зохицуулалт нэртэй засгийн газрын арга ядсан үйлдэл нь эдийн засагт буруу жишг тогтоож төсвийн доктортой адил сөргөөр нөлөөлөх эрсдэлтэйг мэргэжилтнүүд анхаарууллаа. За нөгөө талдаа төр төсвөө төлөвлөж сураагүй гэдгийг баталж байгаа баримт нь энэ болж байгааг хэллээ. 1.8-аар наашин цаашид хөдөлгдөг маань цаашаа хроник шинжтэй ингээд байнгын ийм дадал болчих үедээ гэдэг ийм эрсдэл бол одоо бол боддоор харагдчих. За энэ зөв зүйлөө буруу зүйл гэвэл энэ мэдээж буруу зүйл. Одоо тэр чи юу гэсэн үг вэ? Бизнесийн үйл ажиллагаагаа эхлээгүй, хийгээгүй, орлого олоогүй байхад төрүүлээ татврын одоо урьдчилж авна гэдэг бол энэ мэдээж буруу зүйл. Тийм энэ бол буруу зүйл. За тэгэхээр энэс гарах гарц нь бол сайн одоо төлөвлөх, орлого суурьтай төлөвлөх. Энийг хийж чадахгүй л байгаад байгаа буюу дахиад энэ бодит эрсдэл цааш өргөжлөх болов гэж одоо имиж л байна та. Дараа онд тооцох төсвийн орлогоос нь татвар ногдлоор урьдчилж авч яах гэдэг бол төсвийн тухай хуулиудаа зөрчиж байна. Нөгөө талаасаа төсвийн алдагдлыг одоо дотоодын нийт бүтээгдэхүүнээ харьцаанд авч үзсэн ч гэсэн төсвийн алдагдлын хэмжээ тухайн жилийн алдагдлын хэмжээ чи бодтой бос гарч байна л гэсэн үг. Тэгэхээр энэ өөрөө төсвийн доктортой байх нөхцөл за төсвийн сахилах баттай холбоотой ил тод байхтай холбоотой асуудлуудыг үндсэн суурьаараа зөрчил авчиж байна л гэсэн үг. Ийхүү энэ оны төсөвт төвлөрөх ёстой байсан татварын орлогыг засгийн газар өнгөрсөн онд зарцуулаад дуусчихжээ. За эндээ ч энэ оны төсвийн алдагдал өдрөөс өдөрт нэмэгдэж за алдагдлаа нөхөж чадахгүй хэмжээнд хүрээд байгаа юм. За үндсэндээ бол төр өөрөө төсвөө бүрдүүлэхдээ санхүүгийн эрүүл тогтолцоог эвдэж эцсийн эцэст аж ахуйн нэгжүүдтэй ачааг үүрүүлж байгаагийн нэг жишээ нь энэ болж байна. За дэлхийн 100 гаруй орны төсвийн нээлттэй байдлыг судлахад манай улс төсвийн нээлттэй байдлаараа 100 онооноос 64 оноо авсан байгаа юм. За мөн төсөвдөх олон нийтийн оролцоогоороо 35 оноо. Харин төсвийн хяналтаар энэ хоёр үзүүлэлтээс харьцангуй өндөр буюу 74 оноо авсан байгаа юм. Нэг ясандаа төсвийн зарцуулалтад хяналт тавих үүрэгтэй улсын хурал болон төрийн аудитын байгууллага ажлаа чамлахааргүй хийж байна гэх дүгнэлтийг олон улсын байгууллагаас гаргасан байна. Гэхдээ цаашид чамбааруулах шаардлагатай нэг асуудал бол төсвийн явцын хяналтыг сайжруулахаа гэдгийг судлаач хэлж байла. Товчоор бол төсвийн мөнгийг зарцуулж дууссаныхын дараа биш зарцуулж байх явцад нь хянах хэрэгтэй гэлээ. Төсвийн нээлттэй байдлын тухай гэх юм бол мэдээж одоо
төсвийн одоо их хурлаар батлагдж байгаа тийм ээ. Төсвийнхөө бол төсвийн тухай хуулийнхаа бас мэдээлэл ийж бүртлийг сайжруулах хэрэгтэй байна гэж харсан байгаа. За тэн дээр бол одоо их хурлаас баталж байгаа Монгол улсын одоо 2 оны төсвийн хууль нь бол зөвхөн одоо төсвийн эргэлтийн захирагчдаар тийм ээ төсвийн одоо орлогыг нь одоо нэгдсэн бөөн дүнгээр за зарлагыг нь болохоор зэрэг одоо урсгал болон хөрөнгөний зардал гэсэн юм л одоо англиар бол нийл болгож байгаа. Тэгэхээр энэ олон улсын одоо стандартаар бол энийг одоо илүү тий орлогоо бол татврын болон татврын бус за мөн одоо тухайн одоо орлогын их үүсвэрийг харуулсан байх. За мөн зарлагыг бол одоо эдийн засгийн болон одоо тий зориултын ангиллаар нь бас юм англин харуулж нэлээд дэлгэрэнгүй байдлаар бол батлах хэрэгтэй байна гэж үзсэн байгаа. Монгол улсын хувьд яг гүйцэтгэл дээр яг жилийн эцсийн нэг тайлан Канад байгаа л да. Тэгээ энэ дээр болохоор жилийн эцсийн тайлангаа одоо хилцэхдээ зөвхөн одоо гүйцэтгэлийг ингээ баталчаад одоо яг гарсан зөрчил юм дээр нь бол их хурлын зүгээс илүү юм хүчтэй тогтоол энэ төр гаргаж явахгүй байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо жилийн эцсийн тайлангийн талыг хилцчээ за үнэхээр хүрх үрдэндээ хүрсэн юм уу те тэгээд зөрчлүүд дээр нь ямар хангамж авах нь гэдэг их хурлын тогтоолоос илүү гарч өгвөл илүү хэрэгтэй байгаа. Түүнээс шүүх аудитаас бол нөгөө төсвийн гүйцэтгэлийн одоо зөвлөмжүүд өгч जैन тий акт албан шаардлага тавьж байна. Гэхдээ ерөнхийдөө бол зөвлөмжийн одоо биелэлт бол бас жоохон хангалтгүй байгаа. Тэгэхээр энэ дээр их хурл өөрөө бас тогтоол гаргах юм бол тий зөвлөмжийн биелэлтийг төсөв захирагчид хангах дээр бол нэлээд нааштай акцент гаргаж болж байгаа. За тэгээд явцын хяналт бол ер нь бол байхгүй байгаа тийм ээ. Тэгэхээр нөгөө улирлын буюу хагасжилтд бол төсвийн гүйцэтгэлийнх нь тайлан бол авч их хурлаас хилцэж их хурлын байнгын орноос бол одоо дүгнэлт гаргадаг байх хэрэгтэй гэж харж байгаа. Газрын тос боловсруулах үйлдвэр болон Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын төслүүдийн санхүүжилтийг нэг дор ахиу тавьж бүтээн байгуулалтыг нь хурдан хугацаанд дуусгах хуулийн төслийг улсын хурал хилцхийг нь дэмжсэн ч эцсийн мөчөд баталгаас татгалцсан. За ингэснээр газрын тос боловсруулах үйлдвэр ашиглалтанд орох хугацаа 10 жилээр хойш татагдлаа гэж салбарын сайд нь халагдаж байсан юм. Харин засгийн газраас ахин энэ хуулийн төслийг яаралтай гормоор өргөн барихаар болсон байгаа юм. За ингэхдээ өөр төсөлд нэмж тусгахыг бас хориглохоор заасан байна. Мөн өмнөх хуулийн төсөлд багтаад байсан сэлб дэд төвийн төслийг хасгаар олжээ. Улсын хурлын 20-од гишүүд өргөн барьсан. За 3 төсвийн улсын төсвийн одоо орлого зардал бүртгэхгүй тусад нь авч явах эдийн засгийн үр өгөөчтэй үндэсний аюулгүй байдалтай хамаатай энэ төслүүдийг гаргаж хөрөнгө оруулалтын хэмжээг эрс нэмэгдүүлж ажлын тоо хэмжээг одоо жилд гүйцэтгэх ажлын тоо хэмжээг эрс нэмэгдүүлэх юм одоо хууль өргөн баригдаад эцсийн хилцүүлэг дээр дэмжлэгөө одоо буцсан. За энэ хуулийг сэлбэдэд төвийг хасаад Эрдэнэ бүрэн за газрын тосны үйлдвэр хоёрыг засгийн газраас одоо дахин одоо өргөн барьж байгаа улсын хурал нийт яралтай гормоор энэ асуудал шийдэгдээд явбал газрын тосны үйлдвэрийн бүтээн байгуулалтанд зарцуулагдах зээл их хэмжээгээр одоо зээлийн хэрэглээ өсөж одоо бүтээн байгуулалтын ажил эрчимжиж газрын тосны үйлдвэрийн ажил шуурхаалах ийм одоо боломж бүрдэх ийм шийдвэрийг гаргалаа. Улсын хурлаар холбогдох банкын оруудуудад нэгцэж улмаар удахгүй хэлцэгдээд явна. Эрдэнэс 5-7 хувьцаат компани төлөөлөн удирдах зөвлөл өнөөдөр хуралдаж гүйцэтгэх захирлаар чагнаад оржийг томилсон байгаа юм а. За чагнаад орж нь дархан төмөрлөгийн үйлдвэр төрийн өмчөд хувьцаат компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байхдаа үйлдвэрт техник технологийн шинжилэл хийж ордын олборлолтыг нэмэгдүүлэн экспортыг эрчимжүүлж ажилчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэж байжээ. 2025 оны 10 дугаар сараас өнөөдрийг хүртэл Эрдэнэс 5-7 компани гүйцэтгэх захирлын үүрэг гүйцэтгэгчдээр ажиллаж байсан Цэрэн Самбуу инхүү өнөөдрөөр ажлаа хүлээлгэн өглөө. За дашрамд дурдахад өнгөрсөн хугацаанд тус компани нөөцний борлуулалт 1.8 дахин, борлуулалтын орлого 1.7 дахин, биржийн экспорт 4 дахин тус нэмэгджээ. Тэнгэр телевизийн 7:10 мэдээллийн хөтөлбөрийг үзэж байна.
Тэнгэрлэгзийн сурвалжлах баг бүгд найрамдах Хятад ард улсын улаан цавын төмөр замын логистикийн төвд ажиллалаа. За бүгд найрамдах Хятад ард улсын төрийн бодлогын хүрээнд 2016 оноос энэ төвийг хөгжүүлж эхэлсэн бөгөөд 2024 оны 1-р сараас Хятад Европын ачаа тээврийн шуурхай түгээлтийн төв болгон өргөжүүлсэн байгаа юм. За 30 гаруй га талбайг хамраах энэ логистикийн төв нь төмөр зам, автозамын тээвэр, үйлдвэрлэл, агуулгыг нэгтгэсэн цогц парк болон хөгжүүлжээ. Цаашид Улаанбаатар төмөр замаар дамжуулан Европын зах зээлд үйл ажиллагаагаа тэлэх зорилготой байгаа юм байна. Улаан цавын төмөр замын логистикийн төв нь Өвөр Монголын өөртөө засах орны хүнсүдэ аж ахуйн бүтээгдэхүүнийг Европ руу экспортлохоос гадна Орос, Европоос орж ирэх уул уурхай мод зэрэг түүхий эдийг боловсруулан Хятадын зах зээлд нийлүүлдэг байна. Жилд Хятад Европ чиглэлд 1086 удаагийн галт тэрэгний цуваа явуулж хүнс, тоног, төхөөрөмж, автомашин зэрэг барааг голлон тээвэрлэж байна. Улаан цавын төмөр замын логистикийн төв нь хойд Хятад болон Бээжингийн тойргийн үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнийг Европ руу гаргах, мөн Тянжины бомбын ачааг Монгол Орос руу тээвэрлэх чухал зангилаа болж байна. Мөн зарим аж ахуйн нэгжийн бараа бүтээгдэхүүнийг савлах, боловсруулах үйлдвэрлэл явуулдаг бөгөөд зөвхөн самрын үрийн экспорт гэхэд 30,000 тоннд хүрээд байна. Тухайлбал яг одоо Өвөр Монголын өөртөө засах орны Баян нуурт ургуулж хураасан наран цэцгийн хар самрыг Европын зах зээлд гаргахаар ачиж байна. Европ, Америкийн нэгдсэн улс, Зүүн Азийн самрын экспортыг манай төвөөс бүрэн хангаж байна. 2024 оны байдлаар тус паркт 21 аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж нийт үйлдвэрлэлийн өртөг 2 тэрбум 510 сая юанд хүрсэн нь өмнөх оноос 27% өссөн үзүүлэлт болсон байна. Цаашид Монгол улстай хамтран Европ руу чиглэх, тээврийг нэмэгдүүлэх, цувааны хүлээгдлийг бууруулахад анхаарч байгаа юм байна. Учир нь Улаан цав, Ирээн, Монгол, Оросоор дамжин Европ хүрэх төмөр замын чиглэл нь Казахстанаар дайрах маршрутаас 2800 км-ээр богино давуу талтай юм байна. Манай улсад хийн түш буюу газын хэрэглээг зохицуулах бие даасан хууль байдаггүй. За үүнээс болж олон эрсдэл үүсэж байгаагийн ганцхан жишээ бол Дүнжин гарвын уулзурт болсон дэлбэрэлт юм а. Хийн түшний хэрэглээ нэмэгдэж байгаа энэ цаг үед хууль эрх зүйн орчноо сайжруулах шаардлагатай гэж салбарын мэргэжилтнүүд үзэж байна. Хийн түлшний аюулгүй байдлын норм стандарт 20 гаруй жилийн өмнө батлагдсан. Энэ нь хэтэрхий хуучирсан учраас одоо иргэдийн аюулгүй байдлыг хангаж чадахгүй байгааг салбарын мэргэжилтнүүд хэлж байна. Тухайлбал онцгой байдлын ерөнхий газраас хийн түлшний хэрэглээтэй холбогдуулан 763 аж ахуй нэгжид хяналт шалгалт явуулахад хийн хэрэглээний норм дүрм хангаагүй галын эрсдэлтэй 3400 зөрчил илэрчээ. Үүнээс гадна бие даасан хууль эрх зүйн орчин байхгүй хэрнэ 5000 айлыг хийн халаагуурд шилжүүлчихсэн нь иргэд эрүүл мэнд амнасаараа хохирох эрсдэлтэй байгааг салбарын мэргэжилтнүүд анхааруулж байна. Түүнчлэн станцуудын уурын зуухыг хийн түлшинд шилжүүлэхэд норм дүрмийн шинжилэлт хэрэгтэй гэж хэлж байна. Энэ 178 уурын зуухад нүүрс түлхээр зориулсан хийсэн зуах байгаа. Зуухудаа хийсэн эндээ норм дүрм зориулаад нууд нь угсрагдсан ажлын байр бий болсон байж байгаа. Гэтэл энийг одоо газ нь шилжүүлэхээр энэ газын норм дүрм маань өөрөө одоо бидний мөрдөж байгаа норм маш том зай хэмжээнүүдийн асуудлууд дээрээс нь тавигддаг галын аюулгүй ажиллагааны шаардлагууд энэ асуудлууд маань яг зөрчигдөж байгаа. Одоогийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа стандарт норм дүрмд аж ахуй нэгжүүд 2-оос илүү хийн боллоон суйрлуулж болохгүй гэж заасан байдаг. Гэтэл томоохон хоолны газрууд үүнээс илүү боллоон хэрэглэх шаардлагатай учраас аюулгүй ажиллагааны дүрм зөрчигдөх нь наад захын үзэгдэл. Мөн айл өрхүүд ашиглалтын хугацаа дууссан боллооныг дахин цэнэглүүлэн удаан хугацаагаар хэрэглэдэг. Үүний зэрэгцээ орон сууцны барилгын 10-аас дээш давхарт хийн шугам сүлжээ төлөвлөх, хийн хэрэгсэл ашиглахыг одоогийн норм дүрмээр хоригддог. Энэ дүрм журамж зөрчигдсөн байна. Тийм ч учраас стандарт норм дүрмийг зайлшгүй шинжлэх шаардлагатайг мэргэжилтнүүд хэлж байна. Тийм одоо жишээ нь үгээр газыг тээвэрлэхтэй холбоотой, хадгалагтай холбоотой стандартууд, за цаашлаад үндсэндээ экспорттой холбоотой асуудлууд, импорттой холбоотой асуудлуудад олон стандартууд бидэрт шаардлагатай гэж үзэж байгаа. Бид нар л үндсэндээ жил ирэх тусам Улаанбаатарт одоо агаарын бохирдлыг бууруулахтай холбоотойгоор за олон айл өрхүүдийг бол үндсэндээ хийн түлш рүү шилжүүлэх одоо бодлогыг боловсруулах явж байгаа. Тэгэхээр шууд одоо хийн түлш рүү шилжүүлэхээс гадна энэ стандартуудаа бид нар нийт төрөмөнд нь шилжүүлээд тэр стандартын дагуу үндсэндээ айл өрхүүд маань хэрэгэлдэг болох юм бол нэгдүгээрт эрсдэлгүй байх хэрэгтэй. Хоёрдугаарт үндсэндээ одоо Улаанбаатарын одоо агаарын жандыг дээшлүүлэхэд одоо хувь нэмрээ оруулж байна гэдэг л.
Дээрх асуудлуудтай холбоотой хийн аюулгүй байдал, технологи хилцүүлгийг ашигт малтмал газрын тосны газар, Солонгосын хийн аюулгүй байдлын корпорацийн төлөөлөгчтэй хамтран зохион байгууллаа. Солонгос улсын хийн аюулгүй байдлын арга техник болон хууль эрх зүйн орчны туршлагаа салбарын мэргэжилтнүүд судаллаа. Нэг жишээ дурдахад бүгд найрамдах Солонгос улсад 2000 оны ихээр хийн хэрэглээтэй холбоотой осол жилд 1000 орчим бүртгэгддэг байжээ. Үүнийг 90 гаруй хувиар одоо бууруулж чадсан байна. Үүнд хууль эрх зүйн орчин болоод аюулгүй байдлын хяналтаа сайжруулсан нь нөлөөлжээ. Тиймээс хийн шугамын хяналтын систем суйрлуулах төслийг хамтран хэрэгжүүлэхээр боллоо. Монгол улсад хиймэл оюун суурилсан эрчим хүчний хэмнэлттэй ногоон дата төв байгуулахар болжээ. Энэ төвийг байгуулснаар олон улсын стандартад нийцсэн өгөгдлийн чөлөөт бус бий болж их өгөгдлийн сан байгуулах, өгөгдлийг эдийн засгийн эргэлтэнд оруулах зэрэг ажлуудын эхлэл тавигдана гэж салбарын сайд ярьлаа. Эрчим хүчний хэрэглээ бас дэлхийд дахинаа 2030 он гэхэд 2.2 дахин ихсгээр ийм нөхцөлөд үүсэж байна гэж үзэж байгаа. Тэгээ энэ нь бас нөгөө талдаа манай Монгол улсад бол их боломжийг бий болгож байна. Яагаад гэхээр одоо олон улсад улс орон болгон эрчим хүчин дата центрийг холболтын хугацаа бол 3-аас 10 жилийн хугацаатаагаар одоо хоошоо хүлээгдэж байгаа учраас одоо дата центр болгон эрчим хүчин хямд дээрэс нь одоо мөн ногоон эрчим хүчийг санал болгож байгаа улсуудтай хамтарч ажиллах ийм нөхцөлөд үүсэж байгаа. За тэгэхээр манай Монгол улсын газар зүйн байршил, за дээрэс нь цаг агаарын давуу тал энэ бүх зүйл дээр нэмэх нь бид бүхэн хэрвээ хямд бөгөөд найдвартай ногоон эрчим хүчийг санал болгож чадах юм бол бид одоо дэлхийн томоохон энэ өгөгдөл дээр суурилсан дижитал эдийн засагт томоохон тоглогч болох боломж байна гэсэн ийм судалгаанууд гарч ирсэн. IT-сан компани зүгээс жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг Security Transformation Forum өнөөдөр 7 дахь жилдээ зохион байгуулагдлаа. За энэ удаагийн форумаар Human Plus AI сэдвийг онцолсон хэрэглэгчид хиймэл оюуныг эцсийн шийдвэр гаргалтын түвшинд бус өөрийн ажлыг хөнгөвчлөх арга хэрэгсэл болгон ашиглах хэрэгтэйг мэргэжилтнүүд санууллаа. Хиймэл оюунаар зэвсгэлсэн хакерууд өнөө цагийн хамгийн том эрсдлүүдийн нэг болжээ. 500 гаруй гүйцэтгэх захирлуудын дунд явуулсан судалгаанд оролцогчдын тал нь хиймэл оюун суурилсан халдлагыг байгууллагынхаа топ 3 эрсдлийн нэг гэж тодорхойлсон байна. Гэвч ердөө 5% нь кибер аюулгүй байдлын төсвөө мэдэгдэхүйц нэмэгдүүлжээ. Кибер аюулгүй байдал гэх ойлголт зөвхөн IT-ийн салбарын асуудал биш, байгууллага бүрийн анхаарах шаардлагатай сэдэв болжээ. Үнэн нэг тухайлсныг халдлагыг зохион байгуулахад хэдэн өдөр ч хэдэн 7 хоног шаардлагдаг тийм хакерууд аливаа нэг байгууллагын одоо модель рүү халдахад тэр хэмжээний хугацаа зацуулдаг байсан бол хиймэл оюун ухааны хөгжлөөс талаад илүү хурдан хэдэн минут бүр хэдэн секунд болтлоо юм хурдтай болцсон, илүү нарийн болдог болцсон, илүү одоо мэрэгжлийн түвшинд хэрэгддэг болцсон. Хиймэл оюунаас талаад. Тэгэхээр нөгөө талдаа хиймэл оюун ухаан дээр суурилсан халдлагын системүүд илүү сайжрах хэрэгтэй болж ирж байгаа. Магадгүй одоо AI-ыг ашиглаад ингээд ажил маань маш хурдан яваад AI-аар битгэд ингээд өөрсдийнхөө мэдээллийг оруулаад за энэ дээр үнслээд ийм юм шийдвэр гаргаад өгөөч, ингээд өгөөч, тэгээд өгөөч хүсэлт өгж байгаа. Гэтэ тэрэн дээр өгж байгаа өөрсдийн хувийн мэдээлэл яг одоо өөртөө хэрэг чухал вэ гэдгийг маш сайн судалж одоо тэр мэдээллийг би өгөх хэрэгтэй юу хэрэггүй юу гэдэг бас сайн ойлголттой байхгүй бол ер нь бол байгууллага таныг мянга хамгаалаад та өөрөөс одоо анхаарал болгоомжгүй байх юм бол та бас ингээд одоо кибер халдлагын одоо бас нэг одоо бай болох боломжтой байгаа шүү гэж хэлмээр байна. Мөн энэ удаагийн арга хэмжээний үеэр IT салбарын экспертүүдийн дунд Ultimate Challenge кибер аюулгүй байдлын тэмцээнийг зохион байгууллаа. Нийт 160 гаруй мэргэжилтэд оролцсноос эцсийн шатанд 40 оролцогч үлдэж шилдэгүүдэд тодорхойллоо. Өчигдөр болсон тэмцээн маань үнэхээр зохион байгуулалт сайтай. Тэгээд энэ тэмцээний маань хамгийн анхны үе шат маань бол нэгдүгээр шат нь онлайнаар болсон байгаа. Тэгээд Монгол улсын бүх төрийн болон хувийн хвшлийн бүх кибер аюулгүй байдлын чиглэлээр ажилладаг экспертүүд маань онлайнаар бүртгүүлээд тэмцээнд оролцоод үүнээсээ шалгарсан 40 яг шилдэг оролцогчид маань 2 дугаар шатанд Ultimate Fabric Challenge 2026-д оролцсон байгаа. За энэ арга тэмцээний маань гол зорилго юу вэ гэхээр одоо дэлхийд тэргүүлж байгаа кибер аюулгүй байдлын шийдлүүдийг одоо манай экспертүүд сонсоод өнгөрөх биш. Тэрийг өөрсдөө хэрэглээд үзэх. Тэрүүгээр бас хоорондоо өрсөлдөөд үзэх. Тэрнийхээ дараа за энэ даалгавар ийм байлаа, тийм байлаа гэж хоорондоо бас ярилцаа зөвлөгөө авах тийм боломжийг бүрдүүлэхийн төлөө зорж байгаа.
7 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа Security Transformation Forum 2026 арга хэмжээнд дотоод гадаадын технологийн компаниудын экспертүүд, инженерүүд, шийдвэр гаргагчид оролцож туршлага болон салбарын шинэ чиг хандлагыг хуваалцлаа. За дараагийн асуулт. Аймгийн хурц арслан өсөх хоёрын допинг хэрэгэлсэн асуудлаар Монголын олон улсын ба үндэсний спортын арбитрийн дэргэдэх допингийн давзаалтах комисс процессын алдаа гарсан тул шинжилгээг бүхэлд нь хүчингүй болгох шийдвэрийг энэ сарын 11-нд гаргасан. За тэгвэл өнөөдөр үндэсний их баяр наадмыг зохион байгуулах хорооны үндэсний бүхний салбар хорооны дарга мягмар энэ асуудлаар тайлбар өглөө. Монголын олон улсын ба үндэсний спортын арбитрийн дэргэдэх допингийн давзаалдах комиссийн гаргасан шийдвэр ихээхэн эргэлзээ төрүүлсэн. Ялангуяа допингийн шинжилгээ авсан Монголын допингийн эсрэг байгууллага буюу Манада яагаа шүүх хурал дээр шаардлагатай баримтыг гаргаж ирээгүй вэ? Уг нь шинжилгээ авах шаардлагадах бүх юмыг бэлтгэсэн байх учиртай. Авилгалтай тэмцэх газар цагдаагийн байгууллагаас төлөөлөл байлцуулаад шинжилгээ авах хүрээнд камерын бичлэг хийдэг. Шинжилгээ өгч байгаа бүгчүүдж өөрсдөө гэрч дагуулж ордог журамтай. Энэ нь олон баримтаар нотлогддог. Эдгээр баримтыг яагаад ил гаргасангүй вэ? Үүнд хөндлөнгийн дарамт нөлөө орвоогийн хардлага ирэхгүй үүсэж байгаамаа. Уг нь шинжилгээний сорьц эерэг гарсан дүнг аймгийн хурц арслан өсөх баяр өөрөө хүлээн зөвшөөрч б сорьц хийлгэхгүй гэж мэдэгдэж байсан нь үнэн юм аа. Түүнээс л одоо допингийн шинжилгээнд одоо зөрчил нь илэрсэн түүнийгээ хүлээн зөвшөөрөхгүй өнтер гэдэг зүйл байхгүй шүү дээ. Өөрөө тухайн үедээ үр дүнгийн удирдлага хэрэгжүүлэх баг дээр ирээд б сорьц өгөхгүй байхгүй гэдэг зүйлүүдээ өгсөн барьсан юмнууд бүгд л байгаа. Тэгэхээр өсөх баярын зүгээс үр дүнгийн удирдлагын баг бүхний салбар хороо зохион байгуулах хороог буруутгаагүй гэсэн үг ээ. Гэтэл Монада баримтуудаа ашиглаагүй учраас энэ нь нотлогдохгүй болж процессын алдаа гаргасан байна гэж үзэнгүүтээ нэхэмжлэгчийн талд шийдэж байгаа нь хачирхалтай шийдвэр биш гэж юу. Тэр албан ёсны шийдвэр нэрсэн тохиолдолд үндэсний бүхэн салбар хороо хуралдаж цаашдаа яхаа шийдвэрлэнэ. Энэ бол одоо болоогүй шүү дээ. Энэ чинь давзаалтах зөвлөх комиссийн шийдвэр. Тийм учраас энэ дахиад даваач одоо энэ шийдвэрийг нь маргах тийм болцоонууд бол байж байгаа. Тэгээд нэг ийм процессын нэг жижиг алдаан дээр дөрөөлж одоо нэг талыг барьсан шийдвэр гарчуудаа гэж би зүгээр одоо өрссөн байдлаар одоо албан ёсны шийдвэр аваагүй учраас тэгж харж байна. Өсөх баярын хувьд асуудал эцэслэн шийдэгдээгүй байгаа. Давзаалдах комиссийн баланк ашиглаад явуулсан мэдээллээ арбитрийн шийдвэр юм шиг ойлгуулад шүүгэд хандаж алавжуулах гэдэг юм уу гүйцэтгүүлэх арга хэрэгэлдэг тохиолдлууд мэрсэр гарч байгаа. Давзаалдах комиссийн эргэцсэн статусыг эргэж харах шаардлага үүнээс болж үүсэж байгаамаа. Албан ёсны шийдвэр авч байж дараагийн арга хэмжээг авах ёстой. Одоогоор гаргасан шийдвэрийн дагуу тухайн бүхийн барилдах эрх сэргэх, цолойг нь буцааж олгох боломжгүй юм. Асуудал бүрэн шийдэгдээгүй байхад шийдэж гисэн мэтээр мэдээлэх нь буруу гэж үндэсний бүхийн салбар хорооны дарга мэдэгдлээ. Хүүхдүүдийн дунд гар хөл амны халдвар төвчлийн тохиолдол нэмэгдэж байгааг халдвар төвчин судлалын үндэсний төвөөс анхааруулж байгаа юм. Тодорхойлбол энэ оны эхний 4 сарын байдлаар энэ халдвар төвчний 1200 тохиолдол бүртгэгдсэн нь өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 5 дахин нэмэгдсэн үзүүлэлт юм аа. За энэ халдвар төвчлийн 90% 10 хүртэлх насныхан эзэлж байгаа. Түүнчлэн жил бүрийн 4-өөс 6 дугаар сарын хооронд халдвар төвчний дэгдэлт нэмэгддэг учраас бага насны хүүхдүүдийн ариун цэврийн дэглэмийг баримтлах үйлчилгээний байгууллагууд болон сургууль цэцэрлэгүүд ариутгал цэвэрлэгийг сайжруулах шаардлагатайг холбогдох албаныхан анхаарууллаа. Эзний халдвар дотор бол 40-с 40 гаруй хувь нь бол зөвхөн гар ул ам эзэлж байна. За энэ бол өөрөө бүхэн өвдөх эрсдэлтэй. За халдвар дамжих зам нь бол амьсгалын замаар халтгаас гадна мөн одоо ахуй хавтлаар дамждаг. Өөрөөр хэлбэл нөгөө ам дотор амны салс, жавж, буйл, за мөн гарны одоо гар сарвнуудаар бас цэврүүтэй туралт гардаг. Учраас энэ нөгөө цэврүүтэй туралтны цэврүүний шингэнээр одоо халдах. Тийм учраас нөгөө эрүүл ахуйн дэглэмээ маш сайн сахих, дадал хэвшил одоо зөв дадлыг одоо бий болгох тийм ээ. Энийг бол тогтмол байнгын одоо бүх хүүхдүүд өөрсдөө ч гэсэн энийг байнга дадал хэвшил болгож болох юм бол бас гар ул амаар өвдөхгүй байх нөхцөл одоо боломж байна.
Баян-Улгийн аймгийн залуус хэлний аялга болон соёлын ялгаанаас шалтгаалаад дотоодын ихтэйд сургуульд суралцахад хүндрэлтэй байдаг учраас Казахстан улсыг зорих нь элбэг. За тийм ч учраас ерөнхийлөгч хөрсөх тус улсад хийсэн аль жилийн хүрээндээ Казахстаны ихтэйд сургуульд суралцах Монгол залуусын суралцах боломжийг нэмэгдүүлсэн байгаа юм а. Энэ хүрээнд Казахстан улсын боловсролын үзэсгэлэн өнөөдөр зохион байгуулагдлаа. Энэхүү үзэсгэлэн Казахстан улсын 18 шилдэг ихтэйд сургуулиуд оролцлоо. Хоёр улсын хилцээрийн хүрээнд манай улсаас жилд 400 оюутныг тэтгэлгээр суралцуулах квоттой байна. Казахстан улсад нийт 35,000 гаруй гадаад оюутан суралцдаг ба үүний 4,000 орчим нь монгол оюутан байдаг байна. Тус улсын ихтэйд сургуулиуд технологи, шинжлэх ухааны хөтөлбөрүүдээр дэлхийд 160-д багтаж байгаа нь олон улсад өрсөлдөхүйц үзүүлэлт юм. Мөн Казахстан улсын ихтэйд сургуулийг сонгон суралцсанаар Европын ихтэйд сургуулиудын хос дипломтой төгсөх боломжтой гэлээ. Тус улсын сургуулиудын хувьд альж мэрэгжлийг сонгон суралцсан судалгааны ажил хийх боломжийг оюутнуудад илүү олгодгороо давуу талтайгаас гадна гадаад оюутныхоо аюулгүй байдал болон тав тухтай орчинд амьдрах боломжинд илүү анхаардаг гэлээ. Манай улс 40 гаруй улстай боловсролын салбарт түншилж хамтарч ажилладаг. Энэ хүрээнд манай улсыг сонгон суралцсан залуус хоёр улсын хос дипломтой төгсөх боломжтой. Мөн бид сургалтын хөтөлбөртөө хиймэл оюун ухааны алгоритм, робот, техник, өгөгдлийн шинжлэх ухааныг чухалчлан үздэг. Тэр ч утгаараа бид технологи болон шинжлэх ухааны чиглэлээр суралцах боломжийг оюутнуудад олгож байна. Үүнтэй холбоотой манай улсын ихтэйд сургуулиудын дэлхийд өрсөлдөх чадвар өсгөн нэмэгдэж байна. Мөн гадаад оюутны тооч үүнийгээ дагаад нэмэгдэж байна. Казахстаны дэд боловсролын үзэсгэлэн бол анх удаага зохион байгуулагдаж байгаа юм байна. Ер нь бол хуучин бол энэ Казахстаны одоо энэ дэд боловсролтой холбоотой үзэсгэлэн мэдээллүүд бол ховор байсан байна шүү дээ. Тэгээ энэ жилээс бол энэ жил болгон одоо хийнэ гэж энэ хүмүүс бол ярьж байна. Тэгээ манайхантай хамтарч ажиллах асар их сонирхолтой байна. Тэгээ мэдээж энэ хэрэг ерөнхийлөгчийн одоо тэтгэлэгтэй бусад одоо янз бүрийн гадаад оюутнуудад тэтгэлэгт бол монголчуудыг хамруулах сонирхолтой байна. Тэтгэлэгт хамрагдахад голч дунд 80-аас дээш байх, IELTS-ийн 5.5-аас дээш оноотой байх зэргээр шаардлагуудаа тодорхойлжээ. Гэхдээ ихтэйд сургуулиуд онцлогоос хамааран өөр шаардлага тавьдаг гэлээ. Мөн казак эсвэл орос хэлээр суралцахыг хүсвэл эхний нэг жилд хэлний бэлтгэлд суралцах боломжтой байна. Мэдээ үзүүлэлээ хамт хийж анхаарлаа хандуулсан үзэгчдэнд баярлалаа.